Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар үзүүлж байна. Өдрийн мэнд төргийн эрхэм үзэгчтэй Улаанбаатарт 13 цаг 30 минут болсон байна. Ингээд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас бэлтгэн хүргэдэг. За шууд ярилцлага маань эхлэхэд бэлэн болж байна. Тэгэхээр манай ерөнхий газраас бэлтгэдэг одоо лайвт маань бол бид 1-7 хоног нь эрүүл мэндийн байгууллага за эмнэлгүүдээс за 1-7 хоногт нь болохоор эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын за албан тушаалтнууд оролцож за даатгалын сангаас одоо зардлын төлбөрийг нь хариуцж байгаа одоо тусламж үйлчлэгээний талаарх мэдээллүүдийг та бүхэнд одоо таймлан хүргэдэг байгаа. Тэгэхээр энэ удаагийн лайваар маань эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын санхүү бүртгэлийн хэлтсийн дарга Наран Туяа оролцож за эрүүл мэндийн даатгалын одоо сангийн одоо санхүүжилт одоо ямар тусламж үйлчлэгээнд одоо даатгалын сангийн одоо мөнгө гарч ийн хэднээс хэдний хооронд одоо ямар одоо санхүүжилт одоо шилжсэн байна гэсэн энэ мэдээллийг та бүхэнд хүргэхээр одоо сууж байна. Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын одоо тогтолцоо маань шинжлэгдээд одоо энэ 3 дугаар сарын 21 оны 3 дугаар сарын 1-ээс эхлээд энэ гүйцэтгэлээр одоо энэ санхүүжилтийн тогтолцоонд шилжсэн. Тэгээд эрүүл мэндийн одоо тусламж үйлчлэгийг даатгалагчийн өмнөөс одоо худалдан авч одоо гүйцэтгэлээр нэм санхүүжүүлдэг юм тогтолцоог бид нар бас хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ талаар та мэдээлэл өгөх. За 2021 оны 03 дугаар эмдүүдийн 03 дугаар тогтоодлоор хэрэгжиж гисэнтэй холбогдуулан 3 сарын 1-ээс бүх эрүүл мэндийн байгууллагуудыг гүйцэтгэлээр санхүүжүүлдэг болсон байгаа. Тэр нь болохоор яс үгүй гэхээр иргэд өөрснөө иргэдийн өмнөөс эрүүл мэндийн даатгал тусламж үйлчилгээг худалдаж авна гэсэн үг. Тэгээд энэ нь болохоор хувийн болон улсын эмнэлэг тарифын зөрүүг арилган иргэн өөрөө тэр тодорхой тусламж үйлчилгээг авахдаа улсын эмнэлэг юм уу хувийн эмнэлэгээр сонгож үйлдвэрлэж болно гэсэн үг болж байгаа. Тэр нь хамгийн гол нь манайхтай гэрээтэй байгууллагууд байх хэвээр. Хэлгүй яг нь ер нь бол юм гүйцэтгэлээрээ санхүүжснээс бол санхүүжүүлэх нь бол одоо маш олон талын одоо ач холбогдолтойг таасаа хэллээ. Үүний үр дүнд бол бас энэ улсын хувийн эмнэлгийн одоо энэ тарифын зөрүүг арилгаад за иргэд яг нэг юм адилхан тусламж үйлчилгээг одоо өөрийн сонгосон одоо манай эрүүл мэндийн даатгал ерхий газартаа гэрээтэй одоо эмнэлгүүдээс юм сонгох боломж бүрж байгаа. За тэгэхээр хоёрдугаарт гэвэл энэ эрүүл мэндийн энэ даатгалын сангийн одоо энэ мөнгө зарцуулалт маань одоо шилэн юм ил тод болж байгаа. Энэ бол бас их сайхан давуу тал юм ач холбогдолтой болж байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо энэ 2021 оны хагасчил ингээ боллоо. Хагасчлын байдлаар яг энэ эрүүл мэндийн даатгалын сангаас одоо ямар төрлийн одоо тусламж үйлчилгээнд хичнээн төгрөгийн одоо юм санхүүжилтийг гаргаад байна. За юуны эрүүл мэндийн даатгалын сангийн 2021 оны зардлын төсөл болохоор 1.2 их 80 төгрөгөөр батлагдсан байгаа. Үүнээс эмнэлгийн тусламж үйлчилгээний зардал болохоор нийт тэрбум 62 сая төгрөг буюу нийт зардлын 88% эзлэх дүнгээр батлагдсан. Эхний хагас жилийн байдлаар болохоор эмнэлгийн тусламж үйлчилгээний зардал 534.3 тэрбум төгрөгийн санхүүжилт төсөөлөгдснөөс гүйцэтгэлээр 511.6 тэрбум гарсан. 96% гүйцэтгэлтэй байна зардал. Энд нь болохоор жишээ дурдж хэлэх юм бол улсын эмнэлэгт болохоор нийтдээ 268.7 тэрбум төгрөгийг олгосон бол хувийн эмнэлэгт 40.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг одоогоор олгоод байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангаас яг өнөөдрийн байдлаар бас энэ үндсэн тусламж үйлчилгээ бас энэ ковидын тусламж үйлчилгээ одоо даатгалын сангаас санхүүжүүлж байгаа шүү дээ. Энэ нь болохоор эрүүл мэндийн сайд, сангийн сайд ийм хамтарсан юм тушаалын одоо хэрэгжилтийг бид нар одоо хангаа явж байгаа. Тэгэхээр яг энэ үндсэн тусламж үйлчилгээнд хэдэн төгрөг зарцуулав? За ковидын тусламж үйлчилгээнд одоо хэдийн хэмжээний мөнгө зарцуулаад. За саяны хэлсэн дүн болохоор зөвхөн үндсэн тусламж үйлчилгээний зардал байгаа. Үндсэн тусламж үйлчилгээгээр улсын эмнэлэг 268.7 тэрбум, хувийн эмнэлэг болохоор 40.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон. Таны саяны хэлдгээр нэг 21 оны 4 сарын 30-нд эрүүл мэндийн сайд болон сангийн сайд нарын хамтарсан 67-гийн А268 гэдэг тушаал гарсан байгаа. Энэ нь болохоор ковидын үеийн санхүүжилтийг хэрхэн санхүүжүүлэх вэ гэсэн утгатай. Тэгээд үүнд нь болохоор манай даатгалаас болохоор энэ тушаалын дагуу өрхөд гэр үзүүлж байгаа хүмүүсийн 70,000 төгрөгийн санхүүжилт, ковидын хитийн эмчилгээний санхүүжилт, мөн юу орж байгаа вакцины хатгалтын гэсэн 3 төрлийн санхүүжилтийг одоогоор санхүүжүүлээд байна. Үүнээс болохоор ковидын хитэнд нь болохоор 40.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон. Вакцинд нь болохоор 13.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 6 сарын 30-ны байдлаар олгосон байгаа. Тэгээд өрхийн эмнэлгийн 70,000 төгрөгийн санхүүжилтийг 85 өрхийн эмнэлэгт 589.9 сая төгрөгийн санхүүжилтийг олгоод байна.
За тэгэхээр эрүүл мэндийн ер нь даатгалын одоо манай ерөнхий газар маань бол яг эрүүл мэндийн байгууллагуудын одоо иргэдэд үзүүлсэн юм чанартай тусламж үйлчлэгийг худалдаа авах одоо нэг худалдаа авахчийн тогтолцоон шилжсэн гэдэг та хоёр ярьцлагынхаа өмнө хэлсэн. Сүүлийн үед энэ нөгөө нийгмийн сүлжээнд за ер нь нөгөө өрхийн эмнэлгүүд ингээд одоо санхүүжилттэй даатгалын сан одоо санхүүжилттэй өгөхгүй байна гэсэн ийм яриа гарч байна л да. Тэгээд энэ дээр та юу гэж хэлэх вэ? За ер нь зөвхөн өрхийн эмнэлэг гэхгүй бүх байгууллагуудын санхүүжилт тухайн сарын дараагийн сарын 1-ээс 5-ны хооронд хэмжлэгийг манайх хүлээж аваад тэгээд тэр дотроо 5-аас болохоор эрүүлсэн гүйцэтгэлийнх нь эрүүлсэн тэр нэхэмж тухайн сарын өмнөх сарын нэхэмжлэгт нь үндэслээд 70% урьдчилгааг олгодог байгаа. Тэгээд тэрийгэ үлдсэн юуг нь болохоор чанарын хяналтыг хийгээд тэгээд 20-аас 25-ны хооронд үлдэгдэл санхүүжилтийг олгодог байгаа. Тэгэхээр бол ерөөсө гүйцэтгэлээр санхүүжиж байгаа үед өрхийн эмнэлгүүд бол яг л ямар тусламж үйлчилж үзсэн тэрийг бол бүрэн авч байгаа гэсэн үг. Жишээ нь одоо юу яаж байгаа өрхийн эмнэлэгт бол 2.6 сарын 30-ны байдлаар 2.3 тэрбум төгрөгийн зөвхөн үндсэн тусламж үйлчилгээнд санхүүжилтийг олгосон байна. Мөн энэс гадна болохоор нийслэлийн 85 өрхийн эрүүл мэндийн байгууллага болохоор ковидын санхүүжилтад нь гэрээр эргэлтийн 70 мянган төгрөгийнхаа санхүүжилтанд 589.9 сая төгрөгийн санхүүжилтийг бол олгосон байна. Энэ бол үндсэн ковид 2-ыг холихгүйгээр аль болох гүйцэтгэлийн бүх санхүүжилтийг олгож байгаа. Тэгэхээр эмнэлгүүд санхүүжилт авахгүй байна гэж байгаа бол манайх руу өөрсдөө нэхэмжлэгээ ирүүлээгүй. Тэгэхээр хянуулаагүй байна гэсэн үг. Тийм болохоор цаг хугацаанд нэхэмжлэгээ ирүүлэн хянуулаад санхүүжилтийг бол авч явах хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгэхээр сар бүрийн одоо нэг 5-ны дотор эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлсэн одоо тухайн гүйцэтгэлийн нэхэмжлэгийг эрүүл мэндийн байгууллагуудаас хүлээн аваад за тэгээд чанарын хяналт хийгээд санхүүжилтийг бол манай эрүүл мэндийн даатгалын ерхий газраас бол одоо шуурхаа олгож ажиллаж байгаа. Тэгэхээр ямар ч гэсэн одоо эрүүл мэндийн байгууллагууд бол хэрвээ одоо санхүүжилтээ одоо шийдээгүй аваагүй гэсэн асуулт гарах юм бол манай одоо байгууллагт нэхэмжлээ одоо ирүүлэг байна л гэж үзэх юм байна. Тэгээд ингээд яг олохын өмнө бол яг эрүүл мэндийн одоо байгууллагууд их үйл ажиллагааг алдагдуулахын тулд нэг өмнөх сарын эрүүл сан нэхэмжлээ нэг 70% тооцож өгдөг гэж энийг та тийм тухайн сард ягаад тэгэхээр өмнөх сарын нэхэмжлэх нь одоо жишээлбэл 6 сарын тусламж үйлчлэгийг нөгөө тухайн байгууллага үзүүлчихэж байгаа тийм. Тэгэхээр тэрийгэ 7 сарын 5-ны дотор нэхэмжлэгээ ирүүлээд тэгээ манайхыг хянтал нэг 10 ажлын 14 хоног дотор хянлаа гэж бодоход тэр хооронд ямар санхүүжилтгүй байх учраас 5-ны дотор урьдчилгаа санхүүжилтийг олгоод тэгээд 70% урьдчилгаа гэдэг чинь бол тухайн эмнэлгийн бол нэлээд өндөр одоо зардлуудаа нөхөх боломжтой урьдчилгаа гэж бид нар бол үзэж байгаа. Гэхдээ гэрээн дээр бол 70 хүртэл хуваар гэж заасан байдаг болохоор 70 хүртэл одоо тийм хуваар нь бол манайх олгож явж байгаа гэсэн. Тэгэж олгосныхаа дараа ажлын 14 хоногийн дотор хянаад тэгээд үлдэгдэл санхүү одоо хасалт байвал хасаад чанарын хяналтаа хийсээ дараа одоо нийт олгох дүн нь олдоод гараад тэгээд тэрнээсээ одоо өмнөх урьдчилгаагаа хасаад ингээд зөрүү олох хэвээр дүнг нь олгож авдаг байгаа. Тэгэхээр эмнэлгүүдэд бол дандаа яг гүйцэтгэлээрээ санхүүжилтанд очиж байгаа л гэсэн үг. За эрүүл мэндийн даатгалын ерхий газраас одоо бэлтгэн хүргэж байгаа лайв маань үргэлжилж байна. За та бүхэн бас энэ одоо эрүүл мэндийн даатгалын сангийн одоо энэ тусламж үйлчилгээний одоо энэ санхүүжилттэй холбоотой мэдээлэл авах юм бол одоо мессежээр доор нь бичээд бид нараас лайв дуусны дараа та бүхэн тодорхой одоо хариултыг өгч ажилланаа. Тэгээд эрүүл мэндийн даатгалын ерхий газрын пэйж хуудсандаас та бүхэн лайк дараад эрүүл мэндийн даатгалтай холбоотой мэдээллийг хүлээн авах боломжтой байгаа. За өнөөдрийн лайв маань бас дундуур нь орж иж үзэж байгаа бол эрүүл мэндийн даатгалын ерхий газрын санхүү бүртгэл хэлтсийн дарга Наран Цята энэ эрүүл мэндийн даатгалын одоо санхүүжилт гэсэн сэдвээр энэхүү одоо ярилцлага өргөжлүүлж байна. Өөр ер нь одоо энэ гүйцэтгэлээр одоо санхүүжүүлж байгаа бас энэ ер нь их олон давуу талтайгаа. Тэгээд өөр бас хүлээгдэж байгаа ер нь үр дүн яг юу вэ? Ер нь бол одоо улсын эмнэлгүүд гүйцэтгэлээрээ санхүүжилтүүдээ авч байна. Гэтэл нөгөө нэг ковидын сар тахлаас болоод одоо үндсэн үйл ажиллагаанд доголдох ч юм уу тэрийг аль болох ковидын санхүүжилтэд өгч гэж бид нар л үзээд байгаа. Юу нь болохоор ковидын санхүүжилтийг болохоор ер нь улсын томоохон эмнэлгүүд ер нь тэр чигээр авч байгаа. Ковидын тусдаа гэхдээ үндсэн санхүүжилтээсээ холихгүйгээр авч байгаа гэсэн үг. Тэгээд өмнө нь энэ одоо гүйцэтгэлийн санхүүжилтийн нэг ялгаа нөгөө өмнөхөөсөө юугаар ялгаатай юм өмнө нь бол улсын эмнэлгүүд шууд нөгөө улсын төсөөсөө санхүүжилтээ авч явдаг байсан. Тодорхой шууд сар болгон тогтмол мөнгөөр. Энэ удаад бол энэ жилээс бол тийм байхгүй. Улсын төсөө даатгал бүх юм манай зөвхөн даатгалын сангаас гарч байгаа гэсэн үг.
Үүгээрээ болохоор тэр гүйцэтгэлийн санхүүжилтийн нэг одоо онцлог нь болж байгаа гэсэн. Аль эмнэлэг илүү их үйлчлэгээ үзүүлэн тэр төдий чинээгээрээ гүйцэтгэлийн санхүүжилтээ илүү авах боломжтой гэсэн. Тэгэхээр эмнэлгүүд одоо яг тусламж үйлчлэгийн төлөө нэмүүлдэг ч юм уу тэр одоо ингээд одоо юугаа менежментээсээ хийж л ялгах гүйцэтгэлийн санхүүжилтээ их авах хэрэгтэй л гэсэн. Тэр энэ 7 сарын 1-ээс энэ ковидын одоо тусламж үйлчлэгээний юу бас ингээд шинжлэгдээд энийг бас мөрдөж ажиллах байгаа. Хууч одоо нөгөө 70,000 байсан маань 160,000 болсон гэсэн энэ дээр та мэдээлэл өгөх. Тийм. 4 сарын 30-ны 2 сайтын хамтын тушаал ковидын санхүүжилт тухай тушаал шинжлэгдсэн байгаа. Энэ бол 7 сарын 1-ээс эхлээд өрхөд олгох мөнгийг өрхийн гэрийн эргэлтийн мөнгийг 160,000 төгрөг болгосон байгаа. Тэгэхээр энд хүмүүс юу гэж олгоод байгаа гэхээр шууд 7 сарын 1-ээс эхлээд 160,000 төгрөг авах юм шиг ойлгоод байгаа. Тэр бол мэдээж хүнээ үзсний дараа те хэднэр таслахын яг юу зарчмаар бол 7 сарын 1-ээс шууд мөнгө орохгүй. Одоо өнөөдрийн байдлаар авах мөнгө 6 сарын 30 хүртэлх те 6 сарын 1-ээс 6 сарын 30 хүртэлх мөнгийг бол 70,000 хуучин тарифаараа олгох хэрэгтэй. 7 сарын 1-ээс хоошойг бол тэр дэнээс хоош эмчилүүлж байгаа хүмүүст болохоор тэр 160,000 төгрөгийн санхүүжилтийг олгох хэрэгтэй гэсэн үг. За шууд ярилцлага маань үргэлжилж байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн ер нь орлого маань ер нь өснө үү, буурсан уу? Энэ даатгалын сангийн орлого зарлагын талаарх мэдээллийг бас үзэгчдэд хүргэж тийм. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлого нь эрүүл мэндийн даатгалын шимтгэл, төр хариуцлага иргэдийн шимтгэл, улсын төсвөөс олгох шилжүүлэг, хүүний орлого гэсэн дөрвөн хэсгээс энэ онд бүрдэж байгаа. 2021 оны эрүүл мэндийн даатгалын сангийн орлогын төс нь 951 тэрбум төгрөгөөр батлагдсан. Үүнээс болохоор эхний хагас жилийн байдлаар 481.1 тэрбум төгрөгийн орлого олох ёстойгоос 482.4 тэрбум төгрөгийн орлого орчиж орлогын бэлэг 100.3% байна. Даатгалын сангийн 2021 оны нийт зардал бол 1.2 их 80 төгрөгийн зардал байгаа. За хагас жилийн байдлаар би өмнө хэлсэн. Хагас жилийн байдлаар 534.3 тэрбум төгрөг гарахаас 511.6 тэрбум гарсан. 96% гүйцэтгэлтэй байна зардал. Тэгээ мөн зардлыг болохоор одоо улсын эмнэлэг, хувийн эмнэлэг хоёр хоорондоо тарифын зөрүүгүй болсон, гүйцэтгэлийн санхүүжилтийг болсон гэж байгаа. Тэгээ энэний нэг давуу тал нь юунд харагдж байгаа гэхээр эхний хагас жилийн байдлаар 2020 онд эхний хагас жилийн байдлаар хувийн эмнэлэг 29 тэрбум төгрөгийн санхүүжилт даатгалын сангаас өмнөх онд авч ирсэн бол энэ онд 40.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг авсан байгаа. Энэ нь болохоор өмнөх оноос 27% өссөн үзүүлэлттэй байна санхүүжилт. Улсын эмнэлэг 2020 онд эхний хагас жилийн байдлаар 135 тэрбум төгрөгийн санхүүжилт авсан бол энэ оны 2021 оны эхний хагас жилийн байдлаар 268.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг авсан буюу 49 өмнөх оноос 49.6% өсөлттэй байгаа. За тэгэхээр эрүүл мэндийн одоо даатгалын сан одоо нэг худалдаа авагчийн тогтолцоонд шилжээд эрүүл мэндийн байгууллагуудаас одоо тусламж үйлчлэгийг даатгалын өмнөөс одоо гүйцэтгэлээр нь худалдаа аваад гүйцэтгэлээр юм санхүүжилтийг юм тогтолцоон шилжсэн. Тэгээд өнгөрсөн хугацаанд яг энэ эрүүл мэндийн даатгалын сангаас 2021 оны хагасчлын байдлаар одоо ямар тусламж үйлчлэгийн даатгалын сангаас хичнээн төгрөгийн тусламж санхүүжилт гарсан одоо талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Тэгээд үзэгч та бүхэнд сонирхуулаад хэлэхэд өнгөрсөн оны хувьд бол бас даатгалын тусламж үйлчлэгээ маань үндсэн одоо тусламж үйлчлэгээнд одоо зарцуулагддаг гэсэн бол энэ 21 онд бол энэ ковидын тусламж үйлчлэгээнд одоо даатгалын сангийн одоо тодорхой мөнгнүүд бас нэлээдгүй одоо зарцуулагдаж байгаа. Тэгээд манай эрүүл мэндийн даатгалын ерхий газар маань бол одоо тухайн одоо манайтай гэрээтэй эрүүл мэндийн байгууллагуудаас одоо гүйцэтгэлийн нэхэмжлэгээ ирсэн даруйд нь одоо дор нь хянаад одоо мөнгөний нь бол төргөн шуурхаа одоо ингээс саад бэрхшээлгүйгээр одоо юм санхүүжүүлдэг байгаа. Тэгээд бас энэ даатгалын сангийн эхний хагасчлын байдлаар олгосон эмнэлгийн тусламж үйлчлэгийн санхүүжилтийн талаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Баярлалаа.